Хөдөө нийтлийн тэмээчин хөөрхөн бүсгүй сайн байна уу? Холоос чамайгаа мөрөөдсөн хотын хархуу сайн байна. Сэгс цагаан богдод сэрүү унах болоогүй ус нутагтаа хайртай уйхан чиний санаа байна. Нартай хамт явсан юм уу гэж надаас чи асуудаг нь хайр юугаа илгээсэн халуун сэтгэлийг чинь үг байна. Тийм ээ. Холын чамдаа сэтгэлээ өгсөн хотын хархуу би нутгийн чин нууранд хорогдсон нуусны нэгэн дэгдэхээ байжээ. Өрн хавартаа иргэн ирэх усны нэгэн шуухай байж. Холоо эндээс чамайгаа хүлээж 7 хоногийн шуудан тоолж амаргийн сэтгэлд хайлан явхад өдөрт чи зүрхэнд минь багтах юм. Нар ийсэн голдоо чи намайг татах соронзон юм уу? Саран хэрлэх талдаа чи саатан хүлээх хань минь юм уу? Ой ойхон санаа алдаад үнэндээ миний сэтгэл сүжрээд лээ. Намар та манад ирэхдээ намайг ганц төлсөн гин шүү. Батер биштэй хүнийг та барьж үзэгт өгсөн гин шүү. Өөрөө чи хөөрхөн төрчгөөд өөдөөс нь ширтгэр доошоо харчгаад үг хэлэх гэхээр нүүр чинь улаачгаад өдрүүгээ харан яраад байсан шүү дээ. Мөдгөн тэгээ захиа бичгээр мэдээ сургаггүй таг болцоход удаж нэг өчгтээ Улаанбаатараасаа ирээч гэсэн шүү дээ. Хонгор чинийхээ хүслийг дагаж хотоосоо би явъя гэвэл дурлал хайрынхаа сэтгэлийг дагаж дуйлан талт чинь очиё гэвэл ажилд барагшаагүй цагаан гарын минь алга хорсон цэврүүтэх болов уу? Малд төсөөрсөн найзыг чинь хүн мануухай гэж шоолдох юм болов уу? Санснаа ингээд нөхөддөө хэлэхээр цаашлуулж тэдмээ намайг дүнтэх юм. Ни ногоо үнний чинь хэлэхэд нийслэл хүүгийн үлгэр болно л хэлцэх юм. Нэрч хараг үнэндээ гэж дотроо бодовч нэг л юм сэтгэлийг минь зовоох юм. Байнгын чинь хаяг сэгс цагаан богд гэж санахаас байд суухын арга олдохгүй юм. Уучлаарай найзаа. Уудам говь нэрээ сайхан. Зүүдлгүй хөх тэнгэрийн хүмих тэртэй хаяанд зүс цагаан талын хязгаар тэртэй холд сэтгэл дотор зөмбөрлсөн сэгс цагаан богд бол би. Итгэл хайрыг минь булаасан ээжийн нэгэн охин бас би. Тэнгэр тулан бүтээлтэй нэгдэлж түмэн идээссэн тэр сайхан нутагта зандан хүрэн тимээдээ хариулж чимнэ байгаа да. Захгүй өргөн говьдоо дуугаад болж яваа да. Уудамын нутагт чинь өргөөгөө барьж ус нутгийн чамаар өрхнийхөө осрыг татуулвал хөөрхий хүний үргэж хөгшчүүдийн чинь сэтгэлийг уйраан хөөр баяр цалгим урам зоригтой амьдрал бие биенээ хайрлаж суусан бидэн хоёрын жаргал усв. Нам ардынхаа дуудснаар найз чинийхээ хүсснээр хөдөө нутаг сайхан байна гэж дуулж багтаж явбал хөдөөгийн сэхэтэн энэ байна гэж дуурал болж явбал газрын хол цаатаа нүгүй гандашгүй хайрын сэтгэл шүү. Учир яг имэн учирсан унтаршгүй хайрын жаргал усв. Гэвч найз минь би гэгэн тансаг нийслэл хотоо гიშиж тассан гудам талбайгаа 20 хаврын намтар юугаа холбонд орсохгүй байж чадахгүй нэ. Сэгс цагаан богдоос явна гэхэд сэтгэл чинь ямар байлаа? Учирлын сайханд баясаад байвч Улаанбаатараа орхин гэхээс уйхан сэтгэл догтлоод л байна. Чиний хэлдгээр уус тийшээ хаяат хэлсэн, үүс дэшээ дээвэр тулсан улсын мань чанамн нэрдэн Улаанбаатар нэрээ сайхан. Дорсгол түүхтэй энэ л хотын дугаар амарчхийн цэлгэр өрөөнд уужим орчлонд мэндэлсэн болохоро Улаанбаатартаа би хайртай байдгийн. Аав минь хэлдгээр хоолоо олохтой болгох авьяа сухаан тэлэх номын хуудас дэлгэж өлгийн сайхан дүүрэгтээ 20 жил бүүвэлсэн өрлөг татны хотоо би багтаж явдгийн. Манд хөглөөний нар нь улаан, манайх өсөлийн туг нь улаан, жанжин сүхийн хөшөө баатар, жаргалтай түмний түүх баатар, нэр нь хүртэл шүлэг, нэрэн Улаанбаатар сайхан хотоо. Энэ л хотын хөгжөөнд дүүрэгт эрх танхилах нь насаа өдөж, их сургуулийн саруул танхимаас эрдмийн шим хүртэж гарсан унган хүн билээ би. Үзэмж тансаг хотынхоо үер шиг хөврөх олмын урсгалд үеийн найз чинь бүл нэмж үүрээ гэртлэн ажилдаа явдгийн.
Дөлгөөн туулын хөвөөнд орших 4 давхар нэгэн ордонд цагийн зүвтэй уралданхан цаас үзэг нийлүүлэнхэн буурал профессорын зөвлөгөө сонсож буман номын хуудас дэлгэж эрдэм шинжилгээний сэдэв зохиол элсэн далайн хөлгөө бичиж байдгийг. Домогт өмнгийн говийг дуулж дорнод Монголын талыг барж Тэмээний тухай муугүй судалсан байтлаа Тэмээчний тухай муухан мэддэг байснаа намар танай нутгаар явахдаа найз нүдэндээ ойлгосон юм шүү. Эрдэм шинжилгээний эрэл дундаа инхри чамайгаа олсон юм шүү. Тэнэгэр говийн Тэмээч өмсөх юм дээ. Ирэхгүй юм дээ гэж сэтгэл алдрах ийм л хүн байж тээ гэж сэтгэл готрох болоогүй шүү. Одоо би чинийх боллоо. Орон гэр минь танайх боллоо. Тинүүн говийн чинь багтах сэтгэлтэй, Тэмээч чамтай амьдрах хүсэлтэй хөгжөөнд хотын нэгэн хархуу хөлгийн жолоог чам руу заллаа. Залуу насныхаа хамаг өнгийг зах нутгийн чамдаа өгөхөөр загийн галын халуун элчээр эцгийн голомтыг үрд бадраахаар холын чамдаа сэтгэлээ өгсөн хотын хархуу би сүү өргөн милаасан аяны чин дөрөөнд гიშгэж сүү болгон хүлээсэн алсын чин харгуйд орлоо. Улаанбаатар аз жаргалтай нийслэл хот минь. Сэтгэл татна хотынхоо хөгжөөнд дүүргээс гарч сэлүүн талын хөдөөрөө хөлгийн жолоо залхад эргэн хорогдох эцгийн минь гэр шиг санагдаж игэл нэгэн хүүчин баяртай хэмээн ёсолж байна. Эхий татна хот минь баяртай. Тэмээч өмсгүйтэй амьдралаа холбож Тэнгэрийн хаянаас чамайгаа мөрөөтгөөр дүү хотыг чинь хөдөөд байгуулалцаж дүүжүү холоос тэмүүлэн суухаар унаар татсан говь тийш хүчин явлаа. Улаанбаатар минь баяртай.